Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонт Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордноо санаачлан олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин намны баярт зориулан бүсгүй танаа хошин урлаг нийтийн дуучны хамтарсан сэтгэл огшоосон, догтлуулсан, баярлуулсан, инээлгсэн, аз жаргал дүүрэн мэдрүүлсэн тоглолт зохион байгуулахад бэлэн боллоо. Тоглолтод ардын жүжигчин Чимэд Заяа, Монгол улсын гавьяа жүжигчин Уран Чимэг, Монгол улсын гавьяа жүжигчин Харшийн Баасан Дорж, Бүрнэ Баяр, Монгол улсын гавьяа жүжигчин Mass Production-ы жүжигчин Баяр Магнаа, Цогц Сайхан, Монгол улсын соёлын түргэн ажилтан Алтан Жаргал, Сөрөлт Түмэн Үлзий, Монгол улсын соёлын түргэн ажилтан Даштын Бэрэл, Анх Баяр, Чанцал Дулам, Баточор, Монгол улсын соёлын түргэн ажилтан Батцэцэг, Гончиг нар оролцож бүсгүй танаа гайхалтай өдрийг бэлэглэх нэ. Ээжтэй, эгчтэй, гэргийдээ хамт олонны үзэсгэлэн бүсгүй бүхнээ баярлуулаарай. Тоглолт Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордны их танхимд 3 дугаар сарын 6-нд 15 цагаас 3 дугаар сарын 7-нд 14 цагаас тус тус тоглоно. Билетийг Текэц гэмэн Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордны кассаар худалдаалагдаж байна. Мэдээлэл авах тус 99 тэгтэг 38, 99 тэгтэг 92, 99 тэгтэг 94 утсаар лавлаарай. Ерөнхий зохион байгуулагч Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордон.